За нийслэлийн хүн ам сүлийн 30 жилийн хугацаанд 3 дахин өсөж өнөөдрийн байдлаар 1.5 сая хүрсэн. За энэ хүүсэлттэй уялдан хөдөлмөрийн насны нийт хүн амын 64.2% нь нийт бүртгэлтэй аж ахуй нэгж байгууллагын 69.2% нь нийслэл үйл ажиллагаа явуулж байна. Хот дэлхийн хэрээр авто замын ачаалал нэмэгдэж түгжрэл нэм үүсэж байгаа. За иргэд өдөртөө 2.5 цагийг жилдээ 35 өдрийг замын түгжрэлд өнгөрөөж байна гэсэн судалгаа байдаг юм. За тиймээс замын түгжрэлийг шийдэхдээ бүтцийг бий болгож нийтийн тээврийн хүртээмжийг нэмэгдүүлж зэрэг ажлуудыг хийхээр төлөвлөснийг онцоллоо. Нөгөө нэг төв хотоос олон төв хот руу шилжих процессыг энэ хурдны зам зохицуулах юм бил. Нэгдүгээр зэрэглэлийн замаар. Тэгээ энэ замаараа бол оролт гаралтлуудаа за дээрэс нь Улаанбаатар хотын хөдөлгөөний зохицуулалтууд бол яг энэгээр зохицуулагдаж байна. Мэдээж дээр нь бид тэр өмнө гал тэргээ оруулж ирнэ. Тэгээ такси үйлчилгээ шинээр нэвтрүүлэх, за дугууны асуудал, цахилгаан дугууны асуудал нэвтрүүлэх. За явган замын асуудал энэ стандартгүй байгаа асуудал гэдэг. Автобусны парк шинжилгээд өнөөдөр манай хотод цас сайжруулах маш олон асуудлууд байгаа. Одоо санаа зовж байгаа зүйл бол энэ эхний номерт 500 автобус тэнийг шаардлага одоо байгаа. Энийг бол бас засгийн газрын зүгээс процент дэмжиж хэрэг хөний зөвшөөрлөөр бол одоо суулгаж өгсөн. Дараагийн нэг нь бол яан хараг байхгүй тэр хурдны замыг хийх ёстой байл. Гэр оролтын дундуур туулын хурдны замтай холбосон энэ замыг бол хийчиж Улаанбаатар хот олон төв дотор орох юм байл. Одоо толгойд тэтгүү, баяншууд тэтгүү, сэлэв тэтгүү, лайстад тэтгүү, хайл яас тэтгүү гэсэн энэ тэтгүүд тийг бид нэр хурдны замаар холбож ийж тэнд одоо бас ажлын байрыг бий болгож за төвлөрлийг задлах өнөөдөр хотын төвд байгаа стандарт тэнд байх хэрэгтэй. Улаанбаатар хотын эрх зүйн байдлын тухай хууль 2022 оны 1-р сарын 1-ээс эхлэн хэрэгжиж эхэлнэ. Иймээс нийслэлд томоохон бүтээн байгуулалтын ажлуудыг эхлэллээ гэдгийг онцоллоо. За тулгууртгүй уран байгууламж хурдны галт тэргийн техник эдийн засгийн үзүүлэлтийг бэлдэж байгаа. За мөн авто замын орц гарцыг нэмэгдүүлэх дэд төвүүдийг бий болгох юм. Ер нь бол яг LRT гэдэг маань өөрө хөнгөн галт тэрэг тийм нийтдээ 3 ангилагдж байна. За хүнд буюу heavy, за medium, за LRT гэдэг. Бид LRT-г хонгосон. За энэ нь бол бидний төрөний ярьдаг Улаанбаатар хотын өөрийн маань даац зорчилтын хөдөлгөөнтэй судалгаатай шууд холбоотой. За нөгөөтэйг үр танисаа хэлдэг барилгын боломжийн хувьд бол харьцангуй нөгөөдөлтэй харьцуулбал хурдан байна. За мөн бас үн өртгийн хувьд бол бас харьцангуй бага байгаа. Тэгээд зөвхөн зам, замын байгууламж, гүрэн байгууламж барьснаар төгжил сайжрахгүй учраас бидэд бусад төрлийн арга хэмжээнд бас нийтдээ нэг 42 төрлийн арга хэмжээнд төсөлт зарцуулахар төсөлд орж байна. За 2021 оны 19 сарын 3-нд одоо эцэлж батлагдах юм шиг байна. За LRT дээр бол тодорхой хэмжээнд миний төрөний хувьд үрдсэн. Эх хонд бол бид урьдсан зураг төсөл, тэзүү судалгаа энэ дээр бол хөрөнгө мөнгөийг тавьсан байна. За нийслэлд замын түгжрэлийг бууруулахын тулд LRT буюу хөнгөн галт тэргийн төсөл зэрэг томоохон төслүүдийг 2022 оноос эхлүүлнэ гэдгийг хэлж байна.